Эй, за сайн басна уу? Фантасан байна. Иргэн уулзалтад таатай байна. Тэгээд өнөөдөр миний та бүхэндээ код бичиж сурах гэдэг хичээлийг, зөвлөмж маягийн хичээлийг хүрэх байгаа. Тэгэхээр өнөөдрийн хичээл бол маш олон хүнд хүрнэ гэж бодож байна. Тэгээд хүмүүс ингээд анх бичиж код бичнэ гэдэг эхлэнгүүт маш одоо хүнд хэцүү юм шиг санагдаад, маш их бэрхшээлүүд толгардаг. Бид нэр ихсээ яг өмнө тэгж их бэрхшээлийг туулаад одоо кодыг сурж мэдж авсан тийм туршлагууд байдаг. Бид бүхэн экспертүүд хүмүүст. За тэгээд өнөөдөр бол код сурах талаар миний бяцхан зөвлөгөөг та бүхэнд хүргэж байна. Тэгэхээр за өөрөө бэлдсэн байгаа учраас яг өөрийн контент болохоор өөрөө ингээд ороорой бэлдсэн учраас та бүхэн зөвлөмж маягийн гэж ойлгоорой. Тэгээд анхны суралцагч дөнгөж код бичиж сурах гэж байгаа хүмүүст зориулагдсан шүү гэж хэлмээр байна. За тэгээд юуны түрүүнд та бүхэн код бичиж сурна гэхлээр маш их тийм хэцүү юм шиг санагдаж байгаа бах. Тэгээд миний нэгдүгээр төгөх зөвлөмж болохоор нэгдүгээрт та бүхэн юунаас эхлэх вэ гэж бодож байгаа. Үг бичлэг маань юунаас эхлэх вэ гэдэг одоо нэртэй байгаа. Тэгэхээр бид нарт юунаас эхлэх вэ гэхлээр юуны түрүүнд та код гэдэг зүйл вэ, юу гэдэг, юу вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Код гэж юу вэ гэдэг асуултанд хариулж чаддаг байх хэрэгтэй. За тэгээд кодо та өөрөө ингээд продакт болгоод, бүтээгдэхүүн болгоод гаргаад, тэр нь болохоор програмчл болоод, кодчл болоод ингэ болж байгаа. Тэгэд энэ нь болохоор програмчл болж байгаа гэсэн үг. Тэгэхээр энийг юуны түрүүнд та код гэж юу вэ гэдгийг юуны түрүүнд ойлгох хэрэгтэй. Код бичиж сурахын тулд. За, хоёрдугаарт төлөө ямар ямар програмчлалын хэлнүүд байдаг вэ? Түүний талаар судлах хэрэгтэй. За, миний хувьд та бүхэнд одоо танилцуулж хүргэхэд олоо ямар ямар програмчл хэл мэддэг байх ёстой вэ гэхлээр та юуны түрүүнд бол би хоёр хувааж авч утсан байгаа. Энэ нь болохоор нэгдүгээр тал дээр би web development болон програмчл гэд хоёулангийн нэгтгэхэд энэ програмчл хэлнүүд маань хоорондоо ингээд програмчл маань буцаагаад web development дээр очиод хийж болно. Web development маань програмчлын хэл дээр очиод хийх боломжтой байдаг учраас хоёулангийн нэгтгэсэн гэдээ ойлгочих болно. За, нэгдүгээр тал дээр за зөвлөмж маягийн хичээл нь болохоор за би програмчлын хэлнүүдийг тайлбарлаад хүрчээ, товчхон хүрчээ гэж бодсаа. Тэгээд бэлтгэсэн ба. За, нэгдүгээр тал дээр HTML болон CSS гэж байгаа. За, энэ маань болохоор нийлээд ер нь бол програмчлын хэл гэж явах болно. Ягаад гэвэл HTML гэдэг нь болохоор hypertext markup language гэж байдаг. За, CSS нь бол cascading style sheet буюу одоо энэ хоёр маань зөвхөн нийлж байж програмчлын хэл гэж хэлэгдэх боломжтой. Тэгээд HTML нь болохоор HTML-ээсээ HTML5 хүртэл version хүртэл хөгжсөн байгаа. CSS нь CSS3 хүртэл хөгжсөн байдаг. За, HTML CSS гэнгүүтэй ингээд яг ингээд ойлгохгүй байгаа. Яагаад гэвэл дөнгөж ингээд сурч байгаа учраас яг юу алиг нь мэдэхгүй байх. Тэгээд HTML гэдэг нь болохоор одоо browser дээр гарах програмын одоо кодыг бичдэг гэж ойлгож болно. Тэгээд цаашаа framework-ууд байдаг HTML-д маань. За, base болон UI, Ionic, тэгээд semantic UI, тэгээд мөн бидний хамгийн сайн мэдэх bootstrap гэж байдаг. Энэ бол тэр дизайн талтай илүү гоё хэрэгддэг. Бид нэр бол инженеэр ингээ код сурна гэхлээр web development буюу web хөгжүүлэлт гэдэг ойлгонгоот инженеэр бид нэр вебсайтууд байдаг, Facebook байдаг, Twitter, YouTube гэх мэтлэнгээр эдгээр бүгдээрээ програмчлалын хэлтээр суурилж бүгдээрээ бичигдэж хийгдсэн байдаг. За, тэгээд CSS маань болохоор энэ HTML5 гэдэг зүйл маань ингээ зүгээр ингээд хүний арга ёс байлаа гэж бодоход CSS нь юм чингүүд бие махбодын харагдах байдал нь одоо яг хүн шиг болгохдаг ч юм уу, тийм ээ. Тийм байдлаар өгдөг. Тэгээд CSS маань бас бидний юм хамгийн сайн мэдх зур foundation байдаг. Энийг ашиглах би бас их дуртай. Тэгээд та бүхэн яг энэ одоо би ярьж байгаа зүйлээ хажуудалтай ингээд цаанд хэлэхтэй учраас харагдуулаад явах учраас та бүхэн хараад өөрөө давхар судлаад явах боломжтой. Бид товчхон дурдж байгаа учраас. За, дараагийнх нь бол дэлхийн номер 1 хэл гэж яригддаг JavaScript гэж байгаа. За, JavaScript маань бол яагаад дэлхийн номер 1 болсон бэ гэхлээр миний ойлгосноор бол миний бодож байгаагаар маш олон framework байдаг. Энэ нь бол framework бүр нь ингээд шинжлэгдэж уламж сайжирч гардаг. Тэг ямар нэгэн байдлаар одоо server талын ч юм уу front end талын одоо зүйлүүдийн яг ингээд тэрэнтэн зориулаад хийгдсэн байдаг учраас
хүмүүс хэрэглэхэд маш амар. Тэгээд тоглоом хийх боломжтой, web development хийх хамгийн тохиромжтой. Ер нь бол одоо орчин үед JavaScript гэдэг энэ зүйлгүйгээр ер нь хөгжүүлэгч гэж яваад ер нь хэрэг байхгүй гэсэн үг. Энийг заавалжгүй мэдчих хэрэгтэй гэсэн үг. За JavaScript маань framework-ууд маань ер нь бол алдартай framework-уудын дүрдэхгүй бол маш их framework байгаа. За тэгэхээр Node.js буюу одоо server талд нь ажилладаг Node.js, jQuery буюу JavaScript-ийг илүү амарчлаа битцээ. Framework байгаа. Тэгээ Vue.js гэж байгаа, React.js буюу front-end талд нь илүү ашигладаг. Манай одоо Монголын сайтууд дээр. За дараагийнх нь болохоор PHP гэж байгаа. PHP бол ерөнхийдөө за 5-т орж исэн. Дэлхийн топ 5 програмчлалын хэлний 5-т орж исэн байгаа. За PHP маань бас мөн framework-ууд нь бас нэлээдгүй их байдаг. Тэгээд program болон web талд ашиглах боломжтой байдаг. За framework-ууд нь Magento, Falcon, Cake PHP, бидний хамгийн сайн мэдх Laravel гэж байдаг. Энэ бол framework нь хамгийн алдартай. Ер нь бол ашиглахад илүү амар байдаг. Тэгээд хөгжүүлэгчд маань яг ингээд олон framework-уудыг ашиглаад үзэх тусам ята ингээд туршлах суугаад за энэ framework нь энээсээ илүү давуу талтай болсон байлээ шүү гэх мэтлэнгээр хоорондоо ярилцдаг. За тэгээд дараагийнх нь болохоор Python гэж програмчлалын хэл байгаа. За Python маань болохоор top 5 програмчлалын хэлний 3-т орж исэн байна. Python бол анх програмчч эхэлж байгаа хүмүүст бол маш амар маягаар бичигдэх боломжтой. Ер нь syntax функцүүд нь их амархан бичигддэг. За ер нь жишээнээс бол ингээд хэвлэх хүлтэл нэг хэл бус босад програмчлалын хэлнээс илүү амархан бичигддэг ч юм уу тий. Тэгээд Python-г одоо янз бүрийн төөрөмжүүд дээр ашиглах боломжтой. Тоглоомн дээр PyGame гээд бүр тустай байдаг. Төөрөмжүүд дээр одоо Raspberry Pi, Arduino гэх мэтлэнгээр Python-г илүү ашиглаад бичингүүд илүү хурдан бичигдэх боломжтой ч юм уу тий. Нэг тиймэрхүү маягаар байдаг. Тэгээд дараагийнх нь болохоор Java гэж програмчлал байгаа. Java буюу Java маань бол маш том ойлголт, маш том ойлголт. Бичиглэлийн хувьд төр ерөнхийдөө бол бүхэл функц, классууд, удамшуулах гэх мэтлэнгээр ер нь олон зүйлүүдийг шигтгэж гсэн нөрөө илүү давуу талтай тоглоом хөгжүүлнэ. Мөн сервер талын веб хөгжүүлэлтэн дээр ашигладаг Java-г маань. Тэгээд Java бол хоёрт орж ирсэн. Яг дэлхийн юуны хэлнүүдээс, топ 5 хэлнүүдээс JavaScript, Java 2 бол хоёр тустай ойлголт гэж ойлгох хэрэгтэй шүү та бүхэн. За дараагийнх нь болохоор C гэж хэл байгаа. Бидний програмчлалын хэлийг сурахад хамгийн суур болох хэл одоо ямар нэгэн их сургуульд ортоо гэж бодоход хамгийн түрүүнд C гүддэг. Энэ болохоор суур болж өгдөг, алгоритмуудыг үздэг, цаашдаа C-г сурцсан, C-ийн функцүүдийг ойлгоод, синтаксуудыг ойлгоод хувьсгчуудыг яаж зарлах, тэгээд нөхцөл давталтуудыг ойлгосон тохиолдолд цаашлаад програмчлалын хэлийг ойлгоход ингээд таны нүд маань нэгдэнэ гэдээ ойлгочих жолно. Тэгээд C маань анх NCC гэдэг нэртэй байсан. Тэгээд энэ бол 1970 оноос 80 онд хэрэглэгдчихсэн нэр нь. Тэгээд C99 гэдэг нь бол 1990-ад онд анх хэрэглэгдчихсэн. Тэгээд C11 буюу C1X гэж анх туршилтын загвар нас гарч ирсэн. Одоогийнх нь embedded C гэж ашиглагдчихж байгаа C маань. За тэгээд дараагийн програмчлалын хэл маань болохоор C# гэж байгаа. C# Sharp-ыг бол бид нэр бол ер нь бүгд мэдэх. C# Sharp маань бол application хөгжүүлэхэд зориулагдсан нэр сайн мэднэ. Мөн framework-ууд нь болохоор ASP.NET гэж байна. NCFX, SignalR гэх мэтлэнгээр байдаг. C# Sharp маань бол топ 5 хэлний дөрөвт орж исэн баха. Ер нь нилээдгүй дээгүр бичигддэг. Яагад гэвэл application гэдэг зүйл маань бол 21-р зуун техник технологи яг энэ web хөгжүүлэлт, application хөгжүүлэлт гэдэг зүйл маань маш хурдтай хөгжиж байгаа. Тэгээд мөн application web хөгжүүлэлтийн цаагуур шинэ одоо гарч ирж байгаа AI буюу одоо хиймэл оюуханыг ашиглаад application хөгжүүлж ин лендимен маань байна тий. Монголын одоо жишээн дээр авах үзэл. За гэхмэлнгээр энэ application хөгжүүлэлтээр ер нь бол айгүй дээгүр байр суурийг эзэлсэн гэж ойлгож болно. C# Sharp маань. За дараагийнх нь болохоор C++ буюу Objective C гэж хэлж болно. Энэ бол тэр C маань одоо C суурь гэж хэлж болно. C суурь дээр нэмэгдээд Object буюу OOP, Object Oriented Programming нэмэгдсэн гэж хэлж болно. Энэ бол бас нэлээдгүй дээгүүр бичигддэг C++ маань. Энэ C++ дээр ер нь айгүй бичигдсэн програмууд ер нь айгүй их байдаг. Яг гэвэл ер нь бичиглэлийн хувьд
баг зэрэг төвхтөөд ч гэсэн айгүй тийм ажиллагааны хөвдч төр ер нь тийм синтакс функцүүдийн хөвдч төр айгүй тийм дажгүй хэрэглэхэд хялбар байдаг. За тэгээд Ruby гэж хэлдэг. Тэгээд энэ нь болохоор саяхан ер нь шинээр гарч ирсэн хэлгээд хэлчихэж олон. Тэгээд энийг бол Японы програм хөгжүүлэгч Юкиро Мацумото гэж хүн анх Ruby гэдэг програмчлалыг анх одоо зохиож ирсэн. Тэгээд энэ нь болохоор бас фреймворкудтай Ruby on Rails буюу одоо веб дээр ажиллах зориулттай бид нэр маш алдартай болсон Ruby on Rails. Мөн Sinatra гэж байгаа, Petrino гэж байгаа хоёр гурван одоо фреймворк маань байна. Ruby нь бол ер нь бичиглэлийн үед Python-тай илүү ойрлцоо бичигддэг юм лээ. За дараагийн хэлэх зүйл маань энэ бол төр ямар програмчлалын хэл байдаг вэ гэдгийг ойлгох хэсэг нь байлаа. Дараагийнх нь бол төр орчин бүрдүүлэх гэж би та бүхэн зөвлөх байгаа. Орчин бүрдүүлэх нь яагаад чухал вэ гэхэлээ биднэрт бол төр орчин бүрдүүлэхийг би хоёр угааж авч үзсэн байгаа. Нэгдүгээр бол төр сошиал орчин. Сошиал орчин яагаад чухал вэ гэхэлээ одоо Facebook-ийн группууд одоо маш ихээр байдаг болсон. Энд нь болохоор веб хөгжүүлэлтийн групп, програмчлалын групп, Java хэл сонирхтын групп гэх мэтлэнгээр энэ группуудад та илснээр яг өөрийн сонирхлын хүмүүстэй санал бодлоо хуваалцаад тэр хүмүүсээс экспертүүдээс туршлагуудыг авах боломжтой. Өөрийн мэдхгүй зүйлээ асуух боломжтой. Мөн Facebook дээр найзуудаагаа яг тэр одоо группуудээс хайгаад олчих хэрэгтэй байгаа. Мөн дараагийнх нь болохоор сошиал орчингийн дараагийнх нь болохоор үнгүй сургалтууд маш их байдаг интернет орчинд. Энэ бол жишээлбэл Udemy, SolarLearn, FreeCodeCamp, HackerRank хэмжлэнгээр байдаг. Энэ сургалтууд маань бол маш үр дүнтэй байдаг. Маш үр дүнтэй. Та бүхэн одоо ашиглая сурыг гэж бодож байвал энэ HackerRank, SolarLearn-ээс сертификат авчлаа гэж бодоход уг одоо програмчлалын хэлний маань үндсэн ойлголтуудыг ойлгочоод цаашлаад ингээд сурахад маш төвхөн болчдөг гэсэн үг. За тэгээд дараагийнх нь болохоор орчин бүрдүүлэх юм болохоор нөгөө тал нь болохоор сошиал орчингийн нөгөө тал нь болохоор код бичих орчин гэж байгаа. За код бичих орчинд нь болохоор юу орох вэ гэхэлээ text editor гэж зүйл байх ёстой. Мөн notebook, суурин компьютер мэдээж байх ёстой. Тэгжиж бид нэр орчин маань бүрдэн. Text editorт маань мэдээж Atom гэж байгаа, Sublime text editor, VS Code, PHP Storm, Notepad++ та хэрвээ хүсвэл Notepad дээр ч ер нь бичээд хийсэн болно. Гэхдээ ер нь бол сүүлд гарсан text editor-уудыг ашиглах боломжтой. Энэ нь бол таны хэрэглээг илүү амарчилсан байдаг. За дараагийн нь болохоор миний зөвлөх зүйл нь маань болохоор paper-ууд болон ном унших гэж зөвлөх байгаа. За paper болон ном унших нь болохоор яагаад чухал вэ гэхээр номноос хүмүүс ингээд интернетээс юмыг олдог ч гэсэн ном уншвал илүү таны толгоонд үлдэх нь илүү амар байдаг, илүү одоо үлдэлттэй байдаг. Тэгээд одоо сүүлийн үед хүмүүсийн зохиосон шин номнууд одоо сайдадагч маань фреймворк, JavaScript фреймворк, бас хүмүүсийн компьютерийн талаар тий бас мөн програмчлалын хэлний талаар гаргасан номнууд байдаг. Мөн paper-ууд гэдэг нь болохоор та бүхэн одоо ингээд алтартай эрдэмтүүд, доктор, PhD хамгаалсан хүмүүс paper гэдэг зүйлийг бий болгодог. Энэ болохоор бүр ингээд том байгууллагад шалгагдаад ирээд шалгагдаад юм тэнцсэн тийм paper өөрсдийн одоо зохиосон PhD докторуудын маань зохиосон зүйлүүд байдаг. Энэ бол нэг туршлагаасаа хуваалцаад бүгдийг ингээм амарчлаа битцсэн байдаг. Paper-д унших хэрэгтэй англи дээр ч хамаагүй. За, онлайн туслахууд гэж байгаа дараагийнх нь болохоор онлайн туслах дээр бол мэдээж бидний мэдх Stack Overflow, Tutorials Point, мөн GitHub-аас та бүхэн хүмүүсийн файл маягаар татаад ашиглах боломжтой. Мөн Code Academy болон SolarLearn, FreeCodeCamp-ийн сургалтуудын маань discussion хэсэг байдаг. Discussion хэсэг дээр та бүхэн хүмүүстэй ингээд асууж ярилцсанаар та бүхэн ингээд онлайн туслахуудаас өөрийн мэдхгүй байгаа зүйлээ тулгарсан асуудлаа асууж боломжтой байдаг. За дараагийнх нь болохоор мэдхгүй байх гэдэг ер нь бус хүмүүсээс ер нь санаа зовх хэрэг байхгүй. Яагаад гэвэл бүх хүмүүс тэр хүмүүс жаах ингээд юу ч мэдхгүй ихсэн учраас тэр хүмүүсээс асууж ийж тэгжиж мэдэх боломжтой. Тэрнээс ингээд бүх юмыг мэдсэн юм шиг ингээд царайлах нь бол хамгийн өргөлттэй асуудал. Та мэдхгүй байна гэдэг бол тэр бол хамгийн зөв зүйл. Мэдхгүй байгаагаа өөрөө мэдчихвэл. Тэгээд дараагийнх нь болохоор биднэрт хамгийн чухал зүйл нь юу гэхээр математик суурь маш хэрэгтэй. Ер нь 10 жилд математик үзсэн бол
математикийн ерөнхий сэргээгээд харчих хэрэгтэй. Математикийн яг ингээд код бичиж яхад математик жоо ойлголтууд хэрэгтэй. Адаглаад л ер нь кодчлээ гэж бодоход өмнө бичсэн кодоо одоо шинэ синтакс, шинэ variable үүсгэж сурлаа, шинэ одоо нөхцөл давтал бичил сурлаа гэж бодоход тэрийг өөрөө цээжлэх хэрэгтэй. Тэр нь болохоор математик суурь шаардж байгаа гэж ойлгож байна. За тэгээд мөн хамгийн чухал зүйл нь одоо сүлд хэлэх зүйл нь юу гэхээр техникийн англи хэл байгаа. Техникийн англи хэл ягаад чухал вэ гэхээр бид нэр одоо энэ бусад VS Code, Paper-ууд унших гэмтлэгээр англиар уншиж байгаа. Тийм учраас англи хэлний яд тодорхой хэмжээний ойлголттой байх хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар одоо нэг өгүүлбэр байлаа гэхэд тэнцэнээс 3 үгийг мэддэг ч юм уу тий. Тэгдэг гэж бодох нөгөө өгүүлбэр ингээ таагаад уншчих боломжтой байдаг. Тийм учраас техникийн англи хэл биднэрт маш чухал үүрэгтэй байдаг. За энэ хүн миний кодч сурах номер 1 хичээл маань өндөрлөж байна. Тэгээд та бүхэнд хэрэв таалагдсан бол коммент сект маань санал хүсэлтээ үлдээх боломжтой байгаа. Мөн доор бичлэгийн доороога subscribe хэсэгт дарснаар та бүхэн намайг дэмжиэд илүү олон хүмүүст түгээх боломжтой. Мөн шеэр хийгээд бусдад одоо код дөнгөж бич эхэлж байгаа найзуудаа туслах боломжтой. Мөн экспертүүд маанаас дөнгөж гарч ирж байгаа одоо залхам чалаага бэлтгэхийн тулд уг бичлэгийг бас шеэр хийж бус хүмүүс кодч дөнгөж сурж байгаа хүмүүстээ түгээгээсэ гэж би хүсэж байна. За тэгээд дараагийн бичлгүүдээс мөн бас кодны талаар бичлгүүдээ бас оруулаад явах бодолтой байгаа. Тэгээд улам бичлгүүдээ чанаржуулаад явах болно. Тэгээд та бүхэн